Эй, за юу бацхан нэг тийм тустай дуугар эхлэж байна. Яг үнэн подкаст 62 мөр бол биш, угаасаа тайтлыг харсан бах. Энэ болохоор юу? Жохон яг хоцрогдсон мэдээллийн хувьд бол жохон хоцрогдсон. Аль дээр ерөнхийдөө зарим нэг юмар бол одоо кино токер ч юм уу хальт мэдээлэл бол хурцаа. Гэхдээ жохон дэлгэрэнгүй ярья гэдэг. Дээрэс нь 62 маань хэсэгтээ хүлээгдэж байгаа учраас юу яа нэг юм тустай хувилбараар хийя гэдэг те. Ерөнхийдөө бэлдсэн байгаа. Тэрний үгээр House of the Dragon цувралын талаар болон Game of Thrones ерөнхийдөө wide topic болгож жоохон ярилцъя гэж бодлоо. Угаасаа thumbnail ч юм уу тайлбар харсан байлгүй те. Тийм тгийж бодлоо. За тэг өнөөдөр дэл нэрсэн байгаа. What's up? Dix. Safra. За тэгээд House of the Dragons. За энэ дээр чи хийцэн хаана яаж мэдээлэл нь олж авах вэ? Юу болов? Яа ямар сэтгэлтэй байна яг нэг товчхон. Одоо ч маар 2 7 хоног өнгөрсөн юм байна шүү дээ. Юу яс? 2 7 хоног сэтэрсэн байлгүй. Мэдээгүй одоо ч юм мэдээгүй. Заарсан тэр хавцаа байх. Юу биш нөгөө юу яцсан? Одоо яг төсөл нь Blood Moon гэж авчихсан дээ project нэр нь. На нөтгөн үү? Тэр цуврал цуслагдаад яг альбансаар цуслагдаад яг тэрний яг шууд баг оройн гарсан мэдээлэл шүү дээ тий. Албаа нөгөө нь юу шоугийн дарах гээд. Тий. Тэр үед яг юу ингэ яг фэнийхэн өмнөөс ингэ бодоод үзэхээр яг энэ цуврал маш их таалагдж байгаа. Үйл явдал тэгээд уусаа номон ч өөр нэг тийм аа тийм антолог юм аа юм биш шүү дээ. Өөрөөр антолог гэх юм чашаа зүгээр нөгөө юу юм аа нэг тийм түүх нөгөө юу шиг ноц товчоо мовчоо шиг Silmarillion энэ төр шүүх байхгүй яг story биш байхгүй яг тэр хүн ингэсэн энэ Таргарийн тэр он төрж ийм юм болсон мосон гэсэн нэг тийм баримт намтар май юм байхгүй яг юу Miguel Sapochnik нэг яа тийм бүр яг show runner-аар нь орж ирсэн гэх баяртай аа ер нь бол хүлээлттэй аа тэгээ уусаа Got-ийн hype үс хийж буухгүй юм билий яг тэр мэдээлэл гарсан ч бас амар явчихлаа цаал тийм уцаал тэгээд plot мө за ер нь жоохон тэр 7 оны юмнуудыг яри тийм А юу болохоор тэгэхэд юу байсан бэ гэхээр Джейн Голдманы хөгжүүлж ирсэн шоу уулна айгүй сонирхолтой айдиа байсан 10-29-нд зарлагдсан юм байна шүү дээ дурцлагдсан. Тэр айгүй гоё айдиа байсан каст маст нь бүрдсэн тэгээд Наоми Вотс гол дүрт нь Джейн Голдман яг За sorry сонсож байгаа юм sorry миний шилэн дээр нэг юм наалтсан юм аа нуу юм бэ. Тэгээд Джейн Голдман уулна ол яг хийжсэн сая 100 юу авсан зураг авалтаа бол авсан байсан. Тэгээд яг final одоо эцсийн бүтээгдэхүүнээ үзсэн чинь HBO-гийн одоо executive ерөөсөө зөвшөөрөөгүй юм байна л да. Чанарыг маш чанар муутай одоо юу гэдгийг болсон байна те ингээд хийцэн ч юм уу юу яг юу гэдэг нь одоогийн байдлаар тодорхойгүй. Тэгэхээр одоо айгүй олон жилийн дараа л Джейн Голдман ч юм уу Наоми Вотс нэг ярилцлага өгч те одоо зарлах бахал та. Нилээн олон жилийн дараа. За энэ шил үрд зурагдсан юм шиг байна гэсэн. Ее тийм ш. За өнгөрсөн шилээ шин шил хийлгээ да. Шилээгийн шил. Бүүр ингэ толптой болчихсон ш. Яаж юм бэ? За за. Сүнлэн болчихлоо. Юу тийм байсан те тэр жоохон харамсалтай ямар ч байсан юун дээр болохоор тэр зурвал дээр болохоор нэг яг одоохондоо тодорхой 8000 жилийн өмнө 10000 жилийн юм ч юм уу яг тэр үе 8000 жил тэр орчим яг нэг confirm date байхгүй болохоор аа тэгээ тэрэн дээр болохоор нөгөө нэг одоо Age of Heroes гэж үе байдаг Game of Thrones одоо энэ ертөнцийн тэр үеийг ерөнхийдөө харуулна тэгээ одоо тэрэн дээр бол Brand Builder тэ Land Clever энэ төр амьдэрч ирсэн үе гэж байгаа Тэр үед тэгээ дээрэс нь анхны Long Night тэ Westeros болсон. Тэг чи айгуу сонь weird штэ. Long Night анхны Westeros болсон гэдэг аахгүй тэ. Esos Long Night болсон үг нэг айгуу ойлгомжгүй бас болсон юм шиг байгаа. За тэр чи. Гэхдээ болох ёстой. Одоо бид нэр бодход бол аль аль нь дээр нь л болох ёстой байгаа байхгүй. Тэгэнгүүтээ дээрэс нь Westeros тусдаа тэр Long Night-ыг ухраад тул одоо ялан дийлсэн юм шиг Brand Builder тэ нөхдөд Тэгснэ Иесус бас нэг тийм лонайт болж исэн гэдэг нь амар тодорхой байгаа хгүй. Яагаад тэгэхээр Иесус ч энэ домгуудмас байгаад байгаа шүү дээ. Азор хай хай гэдэг тийм. Тэр чинь Вестеросын домог ерөөсөө биш шүү дээ. Азор хай чинь тэр нэг Red Priest-уудын за Red Priest-эс гадна ер нь түүх байсан гэж ярьдаг тийм. Тэр чинь ерөөсөө тийм юм баггүй. Уул нь бол Вестероста ямар шамаагүй. Тэгэхээр Иесус бас лонайт
боссон байгаа хгүй. Тэгээ яг хойлоо зэрэг боссон юм уу? Зэрэг хоёр төв дээр алдчих яасан юм уу? Эсвэл үгүй мүү гэдэг айгүй тодорхойг. Яг тэр нь бол тодорхойг. Цаг хугацаа нь яг зэрэг таарч байгаа юм. Харин тэр нь топос тодорхойг. Тэр зэн юм шиг юм шүү дээ. Тийм. Тэр яг тодорхойг зүгээр яг одоо алдаатай малдаатай юм байхгүй зүгээр яг юм confirmed юм байхгүй амар учир битүүлэг байхгүй. Яг хоёр талаас цуг дайрсан байж болох л тийм. Өө тийм тэгээд дээрэс нь одоо чинь logically бодоход одоо саяны үн лон найт шүү дээ. За Night King хурд үхээгүй байлаа гэж бодъё. За хамаа ахгүй тийм. Ямар ч юусэн Night King ирж байгаа тийм. Ханаа цөмлөөд ирж байгаа. Тэгж яхад яагаад хин одоо ганцхан Мелисандр байгаа мэлдэ. Гэхдээ Мелисандр яагаад тэрэнд амар санаа зовоод байна тийм. Яг Long Night гээд байгаа тийм. Тэрийг одоо байлахгүй гээд байгаа. Дээрэс нь Мелисандр жаа ганцаараа зүгээр яваад байгаа тавш нөр Red Temple төлөөлж яваад байгаа шүү. Тэ Red Priest-үүдэд төлөөлж яваад байгаа. Тэгээд Эсус ягаад юу ч хийхгүй байгаа юм жишээ тэгвэл. Тийм эсвэл Westeros төв тэр чинь бүтэн ертөнцийг аюулт оо хүн төрлөختнийг л аюулт байсан одоо учруулах гэдэг шүү. Тэгэл энэ Night King болон White Walker-ууд тэ. Тэ White-ууд. Тэгж ягаад Эсусийнхэн юу ч хийхгүй байгаа. Зүгээр Westeros төвдийн чинь угаасаа болоод өнгөрч байгаа гэж бодоод байгаа. Болохоор тэгж байгаа юм. Эсвэл тэр амар сонирм уус. Тийм байсан бол Иесус за яг одоогийнх шиг байсан байх гэж бодлоо л дээр байхт нь. Тэгэх юм бол Иесус тэр хаа байсан тэр цаана байгаа юуны Red Priest мистүүд те тэр Westeros төд сүрнүү яано тэр Long Night хин таматай юм шүү дээ. Тэгээ дээрэс нь Long Night гэж ааш. Тэр чинь бүр ингээд хитэн жилээр үйл болдог те бүр ингээд. Тэгэхэр тэр чинь гариг гэдгийг бол хин confirm хийсэн шүү дээ George R. Martin ч. Яг хэлбэр галбирыг мэдгүй бусад төв юуг нь мэдгүй хэрэгтэй ямар ч байсан planet тий space exist гэдэг planet гэдэг хэлсэн шүү дээ ямар ч байсан тэнгууд за окей тэр 100 хавар намар нь удаан үгүй байд юм байгаа тэглэх гэхэд white walker-удаас болж үйл болж байгаа шүү дээ заримдаа байн гол биш гэхдээ long night нь бол тий дээр чинь бүр ингээд хэдэн 10 жил өрүүлжлээ тий хүүхдүүд харанхууд төрөөд харанхууд үхдэг тий нөгөө нэг оо хин блэ нөгөө юм ээ бранд ярьж өгдөө штэ оо бүр яг эхний сезэн дээр штэ тий тэр ярьдэн штэ юм тий яа за юу гэдэг вэ тэр чинь бас голд найн биш олд найн биш юм блэ тэр чинь баг хиний ходорын имэм байдаг хоо ходорын имэгийн имэм имэгийнх нь ээж мэрчлээ тий ходортой ямар ч цаалбат тэгсэн чинь тэгж ярьдэн штэ тий жоохон хөөхтөд тий төрөөд амьдраад үхдэг тий харанхууд үхдэг ийм амар лонг найт болдог. За Westeros бол тийм басан ба. Тэгэхээр Jesus болохгүй нэ гэж байхгүй шүү дээ. Тэр чинь та тэрний төвийн нэг биш ээ. Гаригийн нэг хат төв дээр нь харанхуу хэдэн жил ингээ байгаад идэг. Тэгвэл нар гараач. Яг уу энэ ертөнцийг жоохон далилгаад байж магадгүй. Гэхдээ би зүгээр амар бодож исэн жижиг юм байхгүй юу? Тэр яаж асуу яа шидэг чинь. Зүгээр яг нэг ярьж ирсэн нар чиний төрөө хэлснээр яг Blood Moon яг тэр working title-тэй албыс юм нэр шүү. А тэр шоу байсны байсан бол гоё юм нь юу вэ гэхээр айгүй олон юм энэ дээр яг цэвэрлж хөөсөн яг тэр нэг тийм асуудлуудыг нь логикл те түүхэн яг юу болсон яг яаж үүссэн за үүсээ тэр хэр нөлөөтэй байсан хоёр төв хоорондоо яаж авцалдаж байна те тэднийг айгүй гоо тодтогч хөөсөн баг гэж бодож байна. Гэтэ олон сэсэн явж ижил те гэлтэй олон сэсэн гэтээ яг тийс бас нарийн тайлбарч чадахгүйсэн байх. Яг нь нарийн нь шаашин гэхдээ нэг тийм ойлголт бол өгөхөлөөсөн л хаалта. Ядаж Эсос Вестерос хоёр дээр ийм юм болсон гэдэг ойлголтыг бол өгөхөлөөсөн хаалта. Ядах та. Тэгээд миний бодлоор л яг ийм байсан бах нэг дараа нь гарсан уран бүтээл өмнөх уран бүтээлтэй нөлөөлнө гэж байдаг ч гэдэг. Хэрвээ Blood Moon гараад амар сайн байгаад нэгдүгээр тө 4 5 6 7 сезэн магадгүй те. 3 4 сезэн ч юм яваад агүй сайн байгаа. Дээрээс нь Long Night бол энэ Age of Heroes эднэрийн бүгдээрээ гой үеийг нь гаргаад тэгээ дээрээс нь сайн өөрийн бие даасан сайн байхасаа гадна яг тэр Night King болон White Walker-ууд тэ тэд нар ямар амар байсан анхны тэр Long Night яагаад 7 8000 жил яригцсаар ирсэн бэ гэж тэ чинь яригтаал нь шүү дээ тийм хэмжээний амар юм байсан байгаа шүү дээ. Тэр тэрийг нь харуулсан бол айгүй гоё байсан баг. Яг бүр лаг long line ID-г нь өөрийг нь тийм учраас ийм байсан учраас тэр long night гэдгийг одоо тийм Westeros юм болон Jesus ингээд энэ ертөнцийн хүмүүс одоо хэдэн мянган 7 8000 жил ярьсаар ирсэн байна тийм. Гэж ойлголтыг өгч чадах юм бол Game of Thrones-ыг дахиад үзэхэд яг Game of Thrones сурлаа. Дахиад үзэхэд илүү осног
одоо айцтай байх вэх. Айцтай тө жинтэй. Яг уу нөгөө ялсан аймаар амархын наан цан байгаа л та. Гэхдээ л тэр домогтой тэр хүнд гарууд те ийм аймар байсан байх гэж бодсон. Нэгдүгээр ээ ийм амархан ийм аймар гаруудыг аймар амархан ялцлаа да гэж бас нэг бодох байх. А нөгөө талаас юу гэж бодох вэ? Манай хэд аймар юм бэ гэж бас бодох байх. Тэ нөгөө талаас гэж бодож байгаа л та. Одоо чинь Эсост бас нэг лонг найт болсон гэдэг байгаа зү. Мэдгүй ямарсан босон тодорхой байхгүй. Эсост лонг найт бол болж исэн байхгүй. Тэгэхээр энэ одоо чинь яг одоо яг сайн лонг найтер бол яг ингээд найт кинг ч яг анх үүссэн газраа өгч байгаа зү тэ. Үгүй. Уггүй үүссэн газраа өгөхгүй шүү. Үүссэн газар нь тэр нөгөө нэг Wall-оос бүр хойшоо Land of Always Winter дунд байдаг тэр нөгөө юм модон дунд шүү. Тэгээ яг тэр Night King-ийг бол яг тэнд үүсгэжсэн юм зү. Үгүй. Winterfell-ийн юу биш шүү дээ. Winterfell-д үүсгэв шүү. Тэгээ нөгөө нэг хутгалт шүү дээ. Тийм, тэр чинь Winterfell шүү. Тийм, гэхдээ яг өмнө хутгалт гэн яг Winterfell-ийн тэр мод мөн биш. Үгүй, Winterfell биш, тэр чинь бүр хойшоо шүү. Тийм үү. Тийм. Тэр газар тэр чинь бүр хойшоо Land of Always Winter болсон байхгүй. Тийм. Тэгвэл за тэгвэл яг 8000 болсон ч байгаа тэнд. Дахиад нэг тийм True Age Raven бол байсан биз дээ тийм. Тэр үед үү? Тийм. Мэдгүй. Тэр нь тодорхойгүй. Тодорхойгүй юм байна. Тэгвэл за жишээ нь за тэр True Age Raven гэдэг одоо нэг юу ч юм даватар шиг юм байна шүү дээ. Тийм тийм. Энэ яг ингэ хэдэн мянган жил явсан юм уу? Эсвэл яг саний одоо Blood Raven гэдэг саний нөгөө нэг чинь ямар таргаар юм бэлээ? Саний нөгөө нэг бид шоундар гардаг Raven чи тэрүүгээр хэлсэн юм уу те? Тэр нь тодорхойгүй байхгүй. Яг сая өгсөн ойлголт нь бол дандаа Survivor Raven байсаар ирсэн гэдэг ойлголт гэж байна. Тэгэхээр мэдгүй тэр үед байсан. За яг анхны Long Night үгээр яг яаж өгсөн нь ингээ мэдгүй байлаа гэж боддоо заа. За тэгээд тэнд нэг True Iron байлаа гэж бодё заа. Тэнгүүд яг тийшээ яалч Night King явж тарж байгаа зү Westeroslo. Тэнгүүд Essos ч юу болсон бэ хөрэ? Тинчээ нөгөө нэг юунууд нь байсан юм шүү. А White Walker. White Walker Essos ч байсан юм шүү гэж үү. Тийм яг ингээ бүхэлд нь хоёр тал хоёр тавиг хоёр талаас нь ингээ нэг. Тийм яг уул нь ийм л логик л. Бас яг ийм юм байгаа нөгөө юу ч юм. Гэхдээ тэр бас асуудалтай. Одоо би бас одоо нэг хэсэг гейм удаас ахмай агүй сайн мэдсэн. Одоос жоохон мартагнаад. Юунууд чинь First Man ирсэн байд. First Man урдуур ирсэн баггүй юу? Westeros руу. Dorn Arm of Dorn гэж байсан. Dorn ч Essos-тэй холбогддог байсан баггүй юу? Амьдрал дээр нөө Alaska ч Оростой холбогддог байсан шүү дээ. Дэлхийн манай гараг чинь. Тэгээ тэр шиг баггүй юу? Dorn Essos-тэй холбоотой байсан. Тэгээ First Man ирсэн. Тэгээ First Man-тэй байлдсны дараа юуныхан Children of the Forest ингээ First Man-тэй тулдаад юуг устгасан баггүй юу? Аа за First Man-эс боллоо эсвэл юунаас боллоо? Тэгээс First Man-ийг дарах гэж өөрөө хөтөч. Харин би тэрийг хэлэх гээд яг First Man-ийг дарах гэж устгалоо эсвэл дараагийн нөхдөдөг гэж Night King-ийг үүсгэсэн. Walker-ийг. Аа тийм. Би Arm of Dorne-ийг л яриад байгаа юм л та. Тийм. Children of the Forest Westeros-т үүсгэсэн баахгүй. Тэ тэгснэ тэрийг уустаа First Man-ыг устгахсан. За тэгээ First Man-ыг устгахаас гадна тэр Arm of Dorne-ыг оо яасан? Дэлбэлсэн. Magic оо хэрглэж. За. Тэгэхээр Essos руу White Walker руу явахгүй болчиход байгаа байхгүй. White Walker руу Night King өөрөө дээрэс нь White-ууд нь усан дээр явдггүй гэдэг confirm хийсэн шүү дээ. Hard Home тэр тэ. Тэгээ дээрэс нь Season 7 тэр. Тэнгүүд Essos руу явсан байх боломжгүй байхгүй. Тийм байгаа шүү дээ. Үгүй мэдхгүй. Гэтэ яг ойлаа яг юу яриад байгаа бэ? Йоо. Гэтэ яасан тиймэрхүү? ID яна. Би одоо сүйдээ энэ чинь аа наар юу юм уу? Arm of Dorne Morning энэ чинь харцсан сууж юу яг яалаа маал. Тэ тий. First Man дээр яаж жагаад тулалдж байгаа юу яасан? Зөв зөв. За тэгвэл House of Dragon л орох уу та. The House of the Dragon. Яа энэс өөр юу яриа гэж үзсэн гэхэл Blood Moon бол тэгсэн бол гоё байх байсан тий. Аа бас сонирхолтой байх байсан байх гэдэг. Олон мэдээг үзүүлсэн мэдэх боломжтой. Тий, айгүй олон зүйлийг мэдэх боломжтой байсан баг. Уус 8 дээр юу ч харуулаагүй шүү дээ. Тий, 8 дээр юу ч өгөөгүй уулна. Айгүй их юм өгнө гэж найдажсэн. Бараг 8 гарахаас өмнө тэрийг бараг ярьжсэн шүү дээ. Тий. Бараг confirm болсон байсан гэдэг. 8 дээр уусаа бараг яг тийм White Walker дүүслийн талаар гарахгүй. Andals and the First Man. Тэгээ Andals би Andals-ыг харахгүй л энэ ч бөө юм бол. Andals ч сүүлд ирсэн гарууд. Юуны хувьд болохоор өөр дахиад 4 шоу байгаа гэж байгаа. 3 байгаа. Одоо дахиад 3 байгаа. Ер нь бол 5 шоу байсан. Тэгээ нэг нь одоо cancelдсан. Нөгөөх нь сайн тодорхой болсон. House of Dragon. Дахиад 3 шоу бол хөгжүүлэлтэндээ явж байгаа. Тэгээ тэд нэр одоо юу ах вэ? Чи юу байвал гоё гэж бодож чинь. За ямар ч үсэн хоёр confirm хийсэн юм болохоор Dance of the Dragons бол
одоо юу яахгүй одоо шоу хийхгүй яг тэр стори гэх тэн үе нэг одоо Тагарины дээр иргэний дан гэж яригддаг штэ Dance of the Dragon-аар бол Dragon-сор бол юу хийхгүй одоо стори бол хийхгүй гэдэг конформисэн а нөтэн Robert Rebellion хүмүүс айгүй хүсдэг юм дэр штэ Robert Rebellion гээ ингээ ярихад гоё болохоос шоу хийхэд нэг яг шоу хийхээр аим бүхэн нь мэдэн мэдж байгаа байхгүй тийм аим хангалттай материал болохоор гоё тийм гоё яг аамар эпик байж болно л та бүр эхнээс нь эхэлж болох байхгүй юу бүр анханаас нь одоо нөгөө нэг химэн оо одоо юм нодыг мартав Лиана Роберт хоёрыг одоо юу яасан те Бетроуд босон үе те тэгээ Арен Джон Аренний доорхийн хоёр өсөж байгаа те Нэд Роберт хоёр өсөж байгаа мсж байгаа гэдэг ч юм уу те ингээд тэр үеэс эхэлж болж байгаа юм л та муудалцаа те тэр үед одоо жишээ нь Эрис Таргарин ямар хуу юу гал зурж эхэлж ийсэн те тэрийг харуулаад Джейми одоо тэр нөгөө нэг Харн холд усан том тэрний тэмчээнээс л хамаг заваа юм гэлж байгаа шнь тэмчээнээс эхэлж мэхэлж болж байгаа юм л та эхний сизны финал нь одоо Харн холын тэрний байдаг ч юм уу те тэгж явах юм бол гой боломжтой тэр нэг дөрөв сизн нь яваал те дөрөв дэх сизн нь бол баг дайны дараа гурав дэх сизн өөр хамаг том байдлууд нь өгч яг болохгүй юм бол байхгүй гэхдээ арай дэндүү эпик болчих болохгүй баг 200-300 амар тийм зардал өндөртэй Би ямар үйл явдлаа шоу байх нь гэдэггүй. Гэхдээ заавал яг тийм болсон үйл явдлын түүхэн юунаас нэг сэдвүүлэг албад. Гэхдээ зүгээр тэр ертөнцийн өрнөд зүгээр өөр нэг шоу байж бас болох юм болоо. Мандалориан. Рогон шиг ч юм уу те. Тэр Рогон чи шууд талбагдж байгаа л та. Гэхдээ Рог юу болохоор Рогон шууд талбагдж байгаа гэсэн нэр үү. Чи New Hope үзсэн юм шүү. А чи Рогон үзэв шүү. Рогон үзсэн юм. Тийм ер нь юу шиг Мандалориан шиг байхгүй. Тийм байвал зүгээр байх уулын шин юм байв. Гэхдээ бас үзэгчд мас үзэгчд яг шин айдиа руу хэр наалдах вэ гэдэг бас ер нь бол ямар нэг байдлаар мэддэг юм дуулцсан юм руу н орж ийж бас яг уу гээд чи нөө бизнес шүү бас давхар тийм бодлоо Golden Company байлаа Golden Company зурал дээр аим амар тэнийг юм болгоо тийм сүрцэс Golden Company чи зурал дээр хөлтэй тийм яг тэрний нэг нөхрийн юм нэг бас ёстой өөр юм тийм сүрээ дустаад байхгүй байхгүй шүү дээ Golden Company 50,000 50,000 лөө хэдэн мянга лээ? 50,000 гэж ярьжсэн. Тэг зүг билүү? 50,000 зүг. Тийм. Тэг 50,000 байсан нөхөө. Тэг тэгэхээр чи одоо их зулчих. Тэр нөө нэг лоноч асуудал бас яг тийш ингээ төгсгөл нь юм байсан учраас хийгээд хэц болох ч. Тэг чиний ээлдэг олон зүйл л та нөгөө нэг шин юм байлаа айгуу гоё. Аа, юуны хувьд болохоор аа, миний Dance of the Dragons тийм. Би зүгээр энэ Dance of the Dragons дээр нөх хин яасныг харах гэж. Тийм. Тэгээд Нада юу бодогдчихсан мэхээр зүгээр юм. Яг дараа нь болсон үйл явдал гаргуул айгуу гоё юм болов уу. Тэгээ энэ дөрүүд байхгүйгээр бүр мэдгүй одоо юу байдیں۔ Одоо 100 жилийн дараа. Одоо Long Night-аас бүр та одоо энэ Long Night. Ийм манай саяны тэгээ энэс одоо тэр Jon Snow тэгээ Brand Broken амар тэнийг. Brand Broken Broken тэгээ тэр нөө Тэрион Ланнистер гэж нөхөр юу ямар амьдрал туулаад яаж яваад Хани Кинг одоо Hand of the King мэн болоод те хоёр удаа Hand of the King байсан те энэ ингээ амар домог байл штэ тэгвэл тэр домог босны дараах бас сонирхолтой одоо юу нэг тийм Force Awakens маягийн үргэлжлүүлнэ гэсэн үг тий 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 дараа нь юу болох уу ямар хаос үүдэрдэж ийн эсвэл хаос гэж байхгүй ер нь fucking democracy болох юм ер нь Угаасаа илүү арчил талруугаа болоод байна шүү дээ. Тийх юм бол бас сонирхолтой байх бах л гэж бодоод байна. Гэтэ юунийхэн юм тийм хийхгүй бах те. Яаж бэ? Яг ирээдүү дараас нь үржилсэн юм байл ерөөсөө хийхгүй бах. Ганц арчилтай. Тэгээ өмнөх үйл явдал одоо яг бүр deep dive хийх юм бол Эсос ерөөсөө Эсос. Эсос бол маш их төвхтэй. Ерөөсөө Эстрос гоё юм байж болно л та одоо энэ House of Dragons гэх хөлөө одоо утгагүй бүр яг нэг үнс юм ярих бах. Гэхдээ тэрнээсээ гадна яг Эстрос ч айгүй гоё юмнууд байгаа л та House-уудын төвхтэй Long Night. Айгүй сонирхолтой төвхүүд байгаа. Жин 8000 гаруй төвжилийн төвхөө шүү дээ. Гэхдээ Эсос бүр байхгүй. Тэр YT байна те. Тэ чи Shadowlands байна. Ashai байж байна те. Тэгээд энэ Nine Free Cities тэ тэгээд тэр Empire юу Giscard Empire гэж агу Empire байдаг байсан тий Тэр юунууд байна би одоо нэлээд төсөвчжээ Game of Thrones тэр уул наваасаа байдаг Тэр энэ олон гоё энэ одоо Empire-ууд түүхэн тий энэ үйл явдлууд зохиолуудыг цурал болох юм бол айгуу гоё байхгүй яг Empire тэгээд Valyria тий яг ерөөсөө Valyria болвол ерөөсөө бүр яг пик штэ тий. Гэтэ тэрийг хийхэд үнэхээр том бод штэ юм л тий. Бараг House of the Dragons
байтугай бодж дээ. Оливье хчүүл зүгээр тархаа моргээс жижиг мичил. Тархаа энгийн ч шүү. Тэгэх юм бол айгу юу одоо нэг Assassin's Creed-ийн цуурлаг байна шүү. Тэр яг тэгэж явдаг байхгүй. Одоо ингээд яг өөр өөр түүхээр эсвэл ингээд нэг үйл явдал нэг далайгаар юу болж байна тиймэрхүү байдлаар өргөжлүүлдэг. Тэгвэл би яг got тэгэж явал яг бас нэг тийм бас Euron Greyjoy байхын чайсан. Гэтэл тиймэрхүү дүрээр бас нэг тийм далайгаар аялсан нэг тийм зурвал. Тэр юу нэг дүр үүдэг. Нөгөө би заа яста уучлаар яг миний Game of Thrones юм амар просто ялчих. Юу яасан юм аа? Би дүрийг нь одоо мартчихсан нэг Targaryen Princess байсан санагдчихээн. Би Андорог бол түүхэнд бас байдаг. Тэгээ Targaryen Princess байха. Нөхөр яаж исэн бэхээр айгу adventurous юм хтэй байсан Princess. Тэгээд аялж явжгаад нилээн их амьдрал үз нилээн ер нь ингээ өстрс. Тэгээд зөндөө явжгаад баруун тиш явсан байхгүй Arya шиг. За. Westeros-ос West явсан. Тэгээд алга болсон. Ер нь дахиж хэзээ ч сонсогдоогүй. Юу одоо ингээд үхсэн юм уу? Яасан юм бүү мэд. Тэгээ айгу тийм алдартай одоо хөл гонгоцтой. Өөр юм гисэн. Мэдээж Targaryen гүнж юмч мэдээж тийм үү мундаг юм байгаа штэ. Тэгээ тэрний юу story байд нь шүү нэр юу юм дээр Alt Shift X Max дээр өнө YouTube channel-уудын нэгэн дээр байга. Тэр нөхөр явж хагаад хамгийн гол зүйл миний ярьж байгаа юм гэсэн чинь Westeros-ос West руу баруун зүг рүү явж хагаад алга болсон. Дахиж хинч сонсоогүй юуж болоогүй ингээд ер нь бол учир битүүлэг. Тэгсэн чинь Euron Greyjoy Ашайд билүү ET биш. Ашайд билүү явж хагаад тэр принцессийг юу харсан гэдэг вэ хгүй. Хөлөг онгоцыг сүрцэн байхыг харсан гэдэг вэ хгүй. Euron явж хагаад тий. Цаач угаас юм юм үст. Тий Euron угаасаа тий амар явцсан. Тэгээ нэгдүгээр Euron явсан амар. Хоёрдугаар тэр принцесс тэр баруун Westeros-ос баруун явчаад хэдэн мянга одоо мэдгүй жаа олон жил алга болцоод тэр хөлөө онцны айгу алдартай хөлөө онцтой сүрээ бүр ингээд амар болцсон. Тэгээ тэрийг нь ашаад за би ашааяг үгүй гэсэн санахгүй ямар ч юм нилэн үгүй. Эсос доо нилэн цаашаа Эсос юм газар ашаач нилэн цаашаа штэ. Тэгээ тэнчэнэс Euron харсан гэж ярьдаг байхгүй тэнд. Тэгэхээр хэрвээ өвнөн болол Westeros биш энэ бол яг гариг гэдэг тодорхой болж байгаа байхгүй яг. Тийм бөөрөн хий гэдэг тодорхой болж байгаа байхгүй. Нэгдүгээр А хоёрдогт тэнцэнс өөр юу одоо бас гарч ирж байна вэ гэхээр дунд нь юу байгаа вэ гэдэг санаа. Яг энэ хоёрхон тв тэ Sotorius гэж байгаад байгаа шүү дээ. Доор нь тэр Ресосос урагшаага тэнцээ юу байгаа айгуу сонирхолтой. Тэр Sotorius ч бүр амар учир битүүлэг. Ингээд Targaryen бас нэг а биш. За Targaryen биш үуч магадгүй. Ямар ч үсэн луута ингээд нисээд явахаар хол явдггүй. Нөгөө Wallace хойшоо лууч нь нисдэггүй байхгүй юу? Болос хош яг энэ дээр шоон дээр нисцэн л дээ. Уулын номон дээр юу ингэ нисч мистгүй аа уурж дургуцаад ингэдэд байдаг хэвгүй. Нэг Таргарины ямар ч юм нэг тийм Таргарын принцесс ирээд хойшоогоо луутаага нисгсэн ч луун уурлаад юу нисэхгүй байсан тийм дүүх байдаг хэвгүй. Тэгээд тийм болохоор ер нь бол луу ингэдэг нэг тийм magic ч юм уу те evil ч юм уу за evil-ийг мэдэрэн дээ шиг magic те юу мэдэрдэг юм гэдэг. Эсос ч өөрөө бидний мэдэр яг дуустгүй байхгүй. Эсос Одоо ингээд map арах юм бол Эсос чи энэ ингээд юм үргэлж цаашаагаа юм байгаа ч юм шиг үгүй ч юм шиг баг. Тэгэхээр энэ цаашаагаа юм юм уу? Тэгээд энэс цаашаагаа өөр тийм байна уугүй юу? Тэгээд нөгөө талд нь одоо байх. А энэ юу вэ гэхээр энэ чи юу шүү дээ. Westeros ч өөрөө Британь шүү дээ. Их Британь шүү дээ. Ер нь бол Эсос ч нэг тийм Европ те. Ер нь бол Европ тийм хавцаа. А тэгээд Sotorius урагшаа Африк ч юм уу эсвэл одоо дундад нэг ойрох орнууд ч юм уу хавцаа шүү дээ. Нэгдээ арьцл. Тэнгүүт Яг тэр нөгөө нэг Targaryen Princess Америкийг нээсэн үгүй юу гэдэг айдаа байгаа байхгүй тийм New World буюу Америк гэдгийг нээсэн гэдэг ойлголт бас байх боломжтой. Эсвэл Arya тийм тийм нэх үү гэдэг бас сонирхолтой. Аа option байгаа. Тинчэнэс юу ярих гэдэг нь хэр тийм одоо тэр Princess шүү дээ. Тэр Princess-ийн ч юм уу эсвэл тиймэрхүү яг чиний хэлдгээр аа юм adventure хүнээ те story яг заавал энэ нөгөө нэг амар түүхэн амар агу амар том юм оролцохгүйгээр зүгээр нэг бол нэг дүр биш нэг усан онгоцны одоо хамт ах та хамт олон жишээ дээ crew-ийн тухай тэр капитаныхын тухай те team story байж болно шүү дээ хоёрхан season те яг нэг өрөөсөө хөлөг онгоцтой капитан тэгэл тэр нөхөр энэ Эсос Вестросын хооронд одоо тэр 8 хийд юм уу те дайн тулаанд явд юм уу ингээй явж байгаа эсвэл pirate багийн ч юм уу те Тэгэл тэдний тухай ингээл тэрнгээ янз бүр хүмүүстэй тааралдаа тэ Старкуттай тааралд юм уу Эсосынхантай тааралд юм уу те ингээд янз бүр хүмүүстэй тааралдаа ингэж байгаа стори байлсаа байгаа юм тийм юу байвал ч хамаагүй юу Арья цааш үргэлж байвал гоё гэхтээ яг нэг тийм
яг үзэх бол нэг тийм сонирхолтой байхгүй. Гэхдээ гарал үзэл хаалт. Тэгэхээр тий аяар нэг үржлүүлж яг айгүй нөө нэг зажлаг багтаа багтаа. Яг цэвэр хаарыг нь шоуулж штт. Тэ. Тэгэхэрс нэлээ. Тэгэхэр яаль ч нэг хэдэн зуун жилийн дараах юм ийм харуулал илүүгаа хэлсэн байхгүй тий. Тэнд яг RA яасан, нөгөө хэд яасан, тэг шин TV яасан, saturation setter яасан бас ингээ бүх юм бас тодорхой юм гараад ирсэн. Би бол ингэж бодож байгаа шүү дээ. Одоо цувралууд дээр ер нь Sotorius, Esos энтер лөө нэлээ орох байха. Бодлоо энэ 4 5 шоу гэж за яг хуу бүгд явна гэсэн үг биш л те. Ядаж 2 нь явах байлгүй дээ. House of the Dragons-с гадна дахиад нёгийг бол ядаж хийх байлгүй дээ те. Нөгөө хэд нь туслалаа. Тэгээ нэг нь бол Esos байх ба. Giscard Empire энтер бол байхлах. Би бол яг тийж бодоол. Дахиад ба 3 4 шоу хөвчлөлт яваад. Тийм тэгээд бүгд явна гэсэн үг биш л чад байгаа байхгүй. Цаа тэг өөчн тэгээд нөгөө нэг юм Bloodborne-ийн тоглоом байдаг байхгүй. Тэрний студитэй хамтар бас нэг яг тоглоом өгчлээ. Өвөө одоо өөрөө бүр гай бий гар бий оролцсон. RPG. Өвөө одоо ядаргатай. Өвөө зүгээр юугаал хийч хэрэгтэй шин. Wind of Winter юу хоёроо дуусчихъя л да тийм биз дээ. Wind of Winter юу хоёроо Dream of Spring хоёроо. Тэгхгүй одоо зүгээр зовлонтой юм байна. Өвөө тас насан нас л хэцүү яваад байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Өвөө одоо хэцүү. За би түрүүн тэр Dorn гэж ярих гээд хараадсан Roiner шүү. Roiner гэж бас хүмүүс байдаг. Тэгээ энэ Roiner нөхдүүдийн бас юу story бас айгүй гоё. Valerie төрсөлдөж тулдаж явж байсан ар тэмүү. Тэгээд нэг princess нь юу хүмүүс аваад юу ирчихсэн. Dorn руу ирчихсэн. Тэгээд Dorn-ийн хүн ч нөгөө нэг юу гаралтай байхгүй. Roiner-уудын гарах тустай. Ерөн нь бол бас тэгэхээр ингээ Westeros чинь 3 өөр юм уус эсвэл First Man, Andals, The Roiner юм баггүй уул нь бол тийм болохоор энэ хинүүд чинь Dorne-ийн чинь жоох өөр өдөн шүү дээ царайдсэн ч юм уу те юу нэ тэг илүү тийм юу баралтай баггүй одоо Game of Thrones бүр яалч байгаа юм explore хийх юм амар амар энэ яг үнцэн story бол юу ч биш байгаа даа тэгээд House of Dragons ороогүй шүү дээ те тэгж яхад ингээ яриалах юм бол яриалахар тэг яаж яхад би нэлээд зөвэрсэн байна уучтай гэдэг юм том joke те Тэгээ нэр ихс амар зөөрч чуулн нэг хэсэг бол бүр өстэ амар гоё явчихсан. Тэр үед ярьсан бол бүр гоё. Уусаа тэгэл дуусгаал тэгэл ер нь. Яг нь сайд эднөөс дууснаас хойш яасан гүлтэй ойрд оролцсон гүлтэй. А тэгээд бас гоё юм сая хэлэхэд энэ нөгөө хиний бисээ тэгсэн штэ Ройнарик нэг принцесс нь артмна аваад нөр Дорнл ирсэн гэсэн штэ. Тэр принцесс нь Наймериа гэдэг принцесс хгүй. Тэгээд нөгөө нэг Ариа тийм чондоо нэрмэгцсэн тийм. Наймериа ч одоо техникли амьд штэ. Ямар сэний газар л явж байгаа. Тэ өөрийнхөө пактаа явж байгаа. Гостик гаргах шиж бодж дээр тийм. Наби. Яа. За тийм нэгэн замбраагүй подкаст болж аж магадгүй sorry. Тэгээ юм сонсож байгаа хүмүүс та сонирхолтой байж. As usual. За House of the Dragons. За энэс юу хүлээж байна вэ? Юу болох бол? Юу болвол гоё вэ? Ер нь чиний хувьд энэ шоу гэхэр ачаал бүгдэлтэй байна. Тэрэн гэдэг одоо овог бас ялц Westeros том орон зайцэл. Яг богинохон жил болж байгаа ч гэсэн маш том орон зайцэл. 300 жил аа. Тийм 300 жил. Тэгээд юу нөө нэг дээр хуулийн ярьж байсан тийм антологи цогцолтой байлгүй яг тийм сизон болгоны өөр өөр стори барьж яддаг. Яг тэн дээр би яг юуны л бас юу стори гарч байна л да. Яг House Blackfire. Аа. Тэр оруулж ирүүлсэн сайн тоглолттой гэж байна. Blackfire Rebellion 5 удаа Rebellion болчихсон ихнийх нь гэнэ. Тийм. Тэр чинь тэгээ яг гэхдээ Робертийн бослохыг бодвол арай том нөмсөр үйл явдал гэх юм байх. Тийм тийм. Тэр чинь бүр бөө. Тийм. Бөө заваар л. Тэгээ уусаа Тэрэнэс халаа тустай бүр Blackfire гэдэг овоолцсон юм. House тийм. House бүрдсэн маш. Damon Blackfire-ийн бослох. Тэгээ тэр бослох чинь бас ингээ овоо үржилт юм байлээ шүү дээ. Тэгвэл бөө юм болон 5 удаа болж исэн тэр чинь. House Blackfire гэж нэг амар юм баа. Тийм. Тэгээ тэнцээ бас нэг тийм Daenerys Targaryen гүнж өгд юм билээ. Аа. Тэгээ Daemon Blackfire хиний Aegon 4-р Aegon Targaryen ч амар тэнэг гар байсан баггүй. За. Үххтээ ер нь агуу сайн хаан байсан. Ер нь бол яг хааны хувьд бол дажгуутар ерөнхийдөө хаан байсан. Тэгээд ганц юм нь яг оо одоо юу бол дажгуус ард түмэн амьдрал бол яг хөтэ те боломж юм. Ямар ч байсан Mad King энэ шиг бол биш. Гэхдээ аа зааж яри. Тин тин тий. Яг хаан байх та. Гэхдээ дурсагдaltaа бол юу нэ? Одоо Westeros хамгийн хогийн хаануудын нэг болж дурсагддаг. Ер нь бол the worst kings of all time гэж баг л. Mad King-ийг тэгдэж штэ.
Маткин хогийн гар штэ ер нь бол хэзээ ч эргээр дуусахгүй те. Тийм. Гэхдээ залуудаа бол гайгүй байсан. Тэрэн шиг яасан бэ гэсэн чинь Эгон, Эгон Таргарын дөрөв дэх Эгон болохоор заа гэжээр. Манай Джон чин таатхан те. А? Джон тавтхан те. Джон 6 ч үү. Тийм 6. Яасан бэ гэхээр үхэхтэй хамын тэнэг үйллэл хийсэн юм гарахгүй юу? Ер нь бол цаа. Яг хамын одоо том асуудал нь юм да. Тэр том асуудал нь яасан бэ гэсэн чинь яг тэр одоо House Blackfire-ийн юг одоо үндс суурийг тавьсан байхгүй юу? Тэр нэг rebellion-ийн суурийг тавьсан байхгүй юу? Ингээ бүр ингээ тустай хуваагдах шалтгааны тавьсан гэсэн. Тийм. Яасан гэсэн чинь хин Egon ерөөсөө амар олон bastard-тэй байсан. Бүр ингээ тоо томшгүй bastard. Тэгээ хувийн амьдрал нь угаасаа битүү асуудалтай ингээ. Тэгээ тоо томшгүй bastard-тэй байж яг үхлийнхээ орон дээр үхэхтэй нөхөр яасан гэсэн чинь бүх юунууда бастардууд хүүхдүүдээ бүгд нэлэж тэ мессеждэг байхгүй. Тийм үү. Үхэхтэй бүгд нэлэж болгоцсон байхгүй. За. Бастард биш те одоо яг биш тийм хуйлаасны таргаар болгоцсон байхгүй. Тэгээд нөгөө нөхдөө ч хооронд алдсан юм уу гэж хүмүүс нь нөгөө нэлэж төггүй хин хөгшин үгүй гэдэг те. Хин хин биш хин хин хүчэл үзье. Тийм тэгээд ер нь бол basic л тийм. Тэгэд ер нь хамгийн worst king үди нэг гэж яригддаг. Тэгэнгүүтээ нөгөө Demon Blackfire гэж өөр юу усгээд тэгээ эсрэг одоо сэжилтэй штэ. Аюун дээр улаан дээр хард луутай. Уул нь бол хар дээр улаан луу байдаг штэ тий. Тэрийг Demon Blackfire ч юм болохоор өөр хор яг эсрэгээр олгоцсон. Манай алтан өргийн хадуутай л нэг жоод штэ story. А тий Egon дөрөвт хамж ер нь бол жоохон дурах гарахсах. Яг сайн. Сайн хаан. Тэр ер нь бол дайжгүй. Тий, тэг төгсгөлтэй хамгийн гол нь хамгийн шишээт юмнууд хийсэн. Гэтэ сайн хаан жиш зүгээр аюу дайжгүй. Нэг тийм амар асуудал ихтэй биш. Яг арт өмнө нь хувьд бол. Хувь амьдрал нь үзэж битээ асуудал. Тиймэрхүү. Аа, ийм заwaan гар байсан. Тэгээд ийм нь Blackfire бол ямар ч байсан энэ чинь. Тэгээд химэн чин Blood Raven чинь юм лээ. Эгор Blood Raven-ий чи хин гэдэг үлээ. За яста мэддгүй юм ярьж байгаа юм шиг л болчлаа да. Demon Blackfire. Тэн. Blood Raven-ий хин гэдэг үлээ. Brendan Rivers штэ. Brendan Rivers movers чин Genesis айгуу холбоотой. Тийм мэн хүн байстуудад байдаг. Raven чи Blood Raven. Тэр одоо нэг шоунд play 3 Blood Raven штэ. Brand өмнөх. Тэр чинь бол Brendan Rivers аахгүй юу? За. Тэгээд амар тийм dark учир битүүлэг тийм хүнд гар байсан, зөвөн гар байсан. Залуудаа. Тэгээ чи хиний ус хөхтэй нөө бастардуудах нэг байхгүй. Эгон дөрөвдөг эгоны. Тэгээ хиний одоо ах төсөө нэг гэсэн. Demon Blackfire. Бас. Ер нь болвол. Ийм байгаамаа. За, тэгээ дөрөв Great Bastards гэж байт юм байна. Дөрөв бастард нь хиний. Эгон дөрөвдөг эгоны. За. Бас олон бастардтай. Гэхдээ энэ дөрөв нь одоо хамгийн юу нэ маш нэрээ үлдээсэн тодорхой хүмүүд нь те нэгэн Demon Blackfire, House Blackfire үүсгэсэн. Нөгөөт нь Bitter Steel, Egor Rivers, Bitter Steel гэдэг тайтлтай. Тэ нөгөөт нь Brendan Rivers одоо юу? Blood Raven. А тэ нөгөөт нь Sierra Sea Star гэдэг юм хэрэгтэй. Бадмина. Тэ. За, тэгээд би одоо ер нь жоохон энэ ертөнц рүү жоохон буцаа хориод амар мэдгэж штэ амар юусан. Мартагдсан амар мэдгэж. Тийм байна. Тэгээд юу бол айгу гоё баха. House of Dragon гоё. Нөгөө нэг хэдүүлээ яриад байгаа шнь. Anthology байвал тий. Уулна. Тэтэ үгүй л баг тий. Бодвол Anthology байвал HBO-с бас тийм хэмжээний бажд гарах боломж байгаа. Хэцүү тий. Ингээд хэдэн зуун жилийн өмнө өөр өөр Westeros-ыг харна гэсэн хэрэг. Тэхэр бас л хэцүү шнь. Амар тий. Setmate гэл айгу олон олон logistic л асуудал та. Манаас чинь одоо ингээд нэг ганц set явах гэсэн. Юу болж байгаа тий. Ганц нэвтрүүлгээ set гэдэг юм. Westeros-ын set-ийг солино гэж байна. Зин л та. Тэгэхээр уулын тим байвал ингээ гоё. Яг зүгээр үзэх талаас бодох юм бол House of Dragons зүгээр шууд Targaryen 300 жилийн түүхэнд хамгийн том стори юм уу те зарим жижиг стори ч юм уу 5 season мэсэн. Тэгээд одоо Jinkness-ээ The House of Dragons те одоо энэ Blackfire Rebellion за тэгээд тэр нэг өөр одоо юу байдیں۔ Танкнагийн Egon Targaryen те тэр Egon 5 дахь Egon ч юм уу. Айгу олон сторинууд болон байх боломжтой л доо. Сонирхолтой сторинууд. Тэгээ тэд нар дундуур чинь бидний мэддэг дүрүүд орж ирэх боломжтой тий. Уул нь бол. Гэхдээ үгүй л байх. Нэг л юм уу гэх юм.
тий, нэг story verse. Тий, тэгэд айгу гоё санагч юм юу гэхээр House of the Dragons гэхээр айгу sexy idea штэ. Тэгэн луу муутай тий, та тэр game ч хүмүүс мэднэ. Дээрэс нь CGI тий, нөгөө battle юм айгу байх хэрэгтэй. Тэгэнгүүт мегас support нэг showrunner хийж аа. Яг өөр одоо энэ ч battle of the bastards хийсэн. Winds of Winter-ийг хийсэн. Long Night-ийг хийлээ тий. Тэгэхээр мегас support нэг show Red Bull-ыг хамгийн сүүлд ярьсан шүү дээ. Тийм дээ, Bell-ыг тийм. Тэгвэл тийм учраас нэлээд тийм epic grand scale-тэй байх бах гэж бодож байна. А нөгөө талаас юу байх вэ гэхээр тийм яг нөгөө нэг political-тэй нөгөө Game of Thrones одоо яг цувралын эхний 2 3 за бараг 4 season ч юм уу те. Тэр шиг бол байхгүй бах. Уур амьсгал чиглэл шал өөр илүү epic талтай байх. Тэгээ Torrent уусаа нэг тийм political нэг юм байхгүй сте. Яг мэдээж байгаа л да. Тэгээ бүр тийм яг энэ яг ийм төвчний хэмжээнд бол байгаа л да. Яаж утсан 300 жил өдөрцөн гэр бүл мэдээж politics гэх юм яахгүй зүгээр миний бодлоор шапочник хийж байгаа учраас нэ тэр нь арай баг. Яг мэдээж байна. Мэдээж ойлгомжтой. Гэхдээ зүгээр арай баг те илүү жоох epic илүү жоох сүртэй гэсэн талыг нь барьсан нь болов уу те. Гэх бох гэж удаа. Тэгээ тэрний ганц гоё юм. Мегас апоч нэгтэй айгу гоё байх гэж би бодоод. А бид нарт бас айгу гоё байх бох гэж бодож байгаа юм юу гэхээр бид нар юу харах боломжтой гэсэн. Balerion Black Dread. Balerion-ыг харах магадлал айгу өндөр. Balerion-ыг харах юм бол саний Dragon үнэ юу ч биш. Balerion-ыг харна гэж бодож байгаа юм. House of Dragons дээр. Яг season 1 финал дээр. Сизн нэг ч юм уу эсвэл баг эхлэхтэй нэг тийм аймар Валериас яваал яг тийм айгун төрөөр яг бүр яг Вестеросын соёл төр ингээ хүл тавьж байгаа байдлаар эхлэхтэй. Эсос ч үчтэй нөө Драгонстоноос уу? Тийм Драгонстон дээр. Яг бооч аа. Яг чи яг шууд Эгоноос эхлэх гэж бодож байна уу? Мэдгүй. Тэрийг альс таа мэдгүй. Эгоноос эхлэх гоё юу? Эгоноос эхэлчихэж Валерионыг харах юм шүү. Яг эгоноос эхлэхгүй махад эгоныг амьд байгаа үеийг л харуулхад л бэлэр юм байна л та тийм. Яг зөв бүр эгон дөнгөж ирж байгаагаар эхэлнэ гэж байна. Яг тэгэл яг нэг эзлэн төрөнгөл эхлүүл гоё гэж байна. Тийм гоё гэж байна. Тэхин бол энэ шоун тэр чигээр бүр эгоны шоу болчин тийм. Эгон ч айгүй олон тулаан айгүй олон юм байгаа шүү дээ тийм. Тэгээд Dornborn тэр нэг хоёр ихнэр sister-ийнх нь нэг нь үхдэж шүү дээ Dorn тийм. Тэр мэр гарна гэсэн амар күүлтэй. Тэр гэхдээ House of Dragons биш зүгээр Aegon Targaryen-ы шоу болчих гээд байгаа юм байна. Яах вэ? Тэгээ тэр амар үйл явдлыг нэг сезэн багтаа нэг. Багтахгүй л дээ тэр obviously. 4 сезэн явж аж бүр доорн л гоё явчих вэ. Оо би тэр байдгаа юу. Хэрвээ Aegon орох юм бол дан Aegon-ы story л зүгээр юу юм штэ. Мэдгүй. Та 6-7 сезэн явж ийж баг. Тэгээ бидний мэдэх нөө үндсэн стори шүү дээ. Тэ чи өгшөсөн. Тэгээ яваас яаж гэдэг орныг эзлэх дахиж яваа. Тэгээ дахиж эзлэх гэж юу гарч ирж шүү дээ. Тэгээ эзлэхгүй шүү дээ. Амьд байхдаа эгөөн чи эзэлж чадаагүй шүү дээ. Жин 100-200 жилийн дараа 100-200 цааш 100 хүрхгүй зүрхтэйгүүтэй жилийн дараа дурн чи нэгцэн шүү дээ. Гэрэлж. Наа таргаан хүнтэй гэрэлж ийж. Тэгэхэр чин Тэгэхээр яг юу ахна юм бэ? Мэдэхгүй юм байна. Ямар ч секс гэсэн гоё юм. Тэр бол агай сонирхолтой. Тэгвэл ямар хүмүүс байгаас гэж бодож байна. Дөрөвд каст юм. Story надад айгу одоо дөрөвдөд ингэж байгаа байхгүй. Би яагаад антологи аймар үсэт нэхэр нэрнээсээ болж байгаа шоуныхаа. House of the Dragons гэхэр нэр Таргариены тухай биш. Бүр House Таргариены тухай байгаа байхгүй. Тэгэхэр ганцхан үеийн стори харуулах хангалтгүй байгаа тоххой. Тийм байгаа шүү дээ. Зөвхөн Aegon-ы conquest-ийн тухай юм бол Aegon's conquest гэж нэрлэж. Тэг юм бол бүр бүр аа нөөцөх байхгүй тийм House of Dragons conquest гэж юм. Амар сонирхолтой шүү дээ. Тэгвэл гэхдээ л Aegon's conquest House of Dragons гэдэг title яг мөн үү гэдэг бол үгүй байгаа байхгүй тийм ч Aegon-оос өөр зөндөө юм байна шүү. Яг нэг бодлын Aegon-ор Aegon-ы тухай шоу байх юм бол House of Dragons гэж нэрлэж юм бол яг юу яж болох юм л та. Одоо House of the Dragons-ийг одоо үүсгэж байгаа ч хайшаа ч юм дээ тий. Үүсгэж хэлэх гэсэн үг л дээ. Нэг утгаараа үүсгэж байгаа гэсэн үг байхгүй. Яагаад тэгэхэр хин ч House Targaryen анханасаа байсаар ирсэн Valyriaд. Гэхдээ Valyria-гийн House болгом ч луутай байсан. Тэгэхээр House of the Dragons гэдэг нэр тэдэнд сонь юм биш. А гэхдээ Valyria сүрсний дараа болвол Westeros дээд House of the Dragons чиг гэдэг ганц House-тай гарах нь ийм юм дээ. Ийм юм болчих дээ. Сагж байгаа юм болж байгаа. Т
Тэгээ босч нөө нэг Long Night биш Night King-ийг нөгөө нэг ингэж сэсэрч байгаа болчих юм бид чинь яг тийм тийм болчих жоохгүй. Тэгээ бид нар луутаа шүү болчих жоохгүй. Тэгэр яг House of Dragons гэдэг хаусыг илүүтэй яг Dragon дээр нь суурилж оо шин хаус маягаар тий шин төвд гэсэн утгаар бас яг House of the Dragons гэж өгсөн байж болох юм. Тэрс яг House of the Dragons гэдэг нэрд нь тааруулах юм бол надад ялч олон Targaryen story-нууд байж байгаа гой санагдаад байгаа байхгүй. Дээрээс нь бас нэг юм асуулт байна. Яг ойлаа дүрээ ярьж хэллээ. Дүр дээр нь бол яач утс нэг юм хоёр том дүр байх байх. Targaryen. А том гэдэг нь юу вэ гэхээр нөгөө түүхэнд байсан юм уу? Тийм байсан. Яа одоо Aegon байдığımуу эсвэл өөр үеэс амар Daemon Blackfyre ч юм хин ч юм те. Ямар нэг бүр юм түүхэнд дурдгдсан юм том Targaryen нэг хоёр бол байх. За гол дүр биш юм а гэхэд а туслах цаад дүрээр те. Бол байх гэж байна. Ямар нэг байтал. Чи юу гэж? Ууса тийм байж ажил сонирхолтой бол тохтой. Ялч нэг түүхэнд дүр те. Ууса Game of Thrones үздэг хүмүүс нэлээд судалгаа хийдэг болсон баг одоо. Тэгээ тийм яг сүүхэн дөрөвийг бас тэгж том юм хар. Тэгээ бас жүжигчдээс бас нэлээд том байхлах тий. Харин яах вэ? Тэгээ чи 300 жилийн өмнө гээж одоо tech одоо юу гэдэг байгаа шнэ. Describe хийгээд байгаа шнэ. Тэгээ би тэрийг гайхаад байгаа юм. 300 жилийн өмнө гэхээр яг л Aegon's Conquest болчиход байгаа шнэ гэдэг. Тэгээл гайхаад байна л да. Тэгээд яалч хүнийг нэг хоёр том юу бол байх. Нэг ганц юм уу хоёр том жижиг ч юм. Одоо яг Blood Moon-с жишээ авах юм бол Naomi Watts байгаа шүү дээ. Тэгээ бусд нь зураггүй гарууд. Тэгэхээр яг нэг тэрэн шиг за нэг юм уу хоёр том жижиг ч юм бол байхлах. Нэг тийм. За Oscar caliber биш юм ахэд нэг тийм би нэлээд том бий хийж жижиг ч юм те. Эсвэл бүр нэг том A-list жижиг ч юм. Нэг байхлах ер нь. Би бол зөвлөлийн зөвлөл төр Mad Max гэхээр байна. Яа тэгвэл амар те. Яг Damien Blackfire юм ер нь. Байвал яг уу. За би энэ таймер төсөрчих fuck. Оо нөгөө хиний найз нөгөө half brother байсан байж магадгүй гэж ярьдэ шүү дээ. Egon Targaryen яг нөгөө half brother-ыг үүсгэсэн. За. Ямар brother гэдэг вэ? Би таймер төсөрчээ. Sorry сонсож байгаа хүмүүс намайг юу мэдгүй юм гэж юу хөгөө яриад байгаа юм. Тэр гэж бас магадгүй шүү. Хасаг үү төсөрсөн баху. Харин яг үннийг хэлгээ тий. Уул нь Orange Brass-ын за sorry. Orange Brass-ын тий. Хиний нөгөө нэг Half Brother Egon-ы. Orange Brass-ын төсгөл. Э. Тийм нөгөө Robert-ас шал өөр. Тий. Гэтэ яг амар тийм хар ус хар сахал хинд бас хэр зөхөхийг мэдэхгүй л байл та. Майз мэдгүйсэн. Зөв би ягаад Orange Brass-ын гэж утсан хэрэг нэг тийм зөвүүн суппортын дүр байл гэдэг утгаар ноцсон. Эсвэл за Orange биш юм аа гэхэд өөр нэг тийм хажуугийн суппортын дүрүүд нь яг үндсэн Aegon-ы дэр биш. Тийм нэг тийм хажууд нь байдаг балер кул нэг тийм зөвүүн гар. Тэгээ цэр нэг тал биш. Нэг тийм бэлэш стилийн яг зүүн нэг байрлалын хувьд тэгээ political байрлалын хувьд юм бэлэш шиг гар тий. За харин шим биш. Тэх юм бол амар зү юм сан. Орис яг одоо энэ нэг нь Wiki-а дээр байгаа Орисын фэн зургийг харсан чинь яа ч үгүй мэдэхгүй гэсэн дарах бол юм байл л да. Ер нь Барасын дарах бол юм байл да. Мэдсэн гэсэн нэг дүр байл. Тийм. Өөр ч хамаа тийм байл гоё. Оор Хенрик Кавил яа чи. Хенрик Кавил одоо нэг өчөр тоглолцсан айгу юу ахлах л да. Яг тийм House of Dragon-д тохирох бол юм царай. Дэндүү модерн царай. Атал тэгсэн. Нөгөө хин шиг нөгөө оо би одоо бүр яа би бол уул нэрэн дээр гайгүй байдаг та. Эд скрин нөгөө нэг эхний Дарио. Тийм эхний Дарио ч хүмүүс өвтө. Гэтэ айгүй тийм модерн царайлаг штэ. Нөгөө нэг Game of Thrones үеийн тийм medieval үеийн царайлаг биш. Дөнгөж шин Дарио ч яг нэг тиймтэй тийм хуучинлаг царайл. Надад бол Henry Cavill гэсэн яг нэг 80-80 оноос өмнөх үед Henry Cavill нэг тийм дэндүү модерн төх хаха царайлаг нь гоё л доо гоё зоолол та тэгж санагдаад байна. Харин хин байвал Mads Mikkelsen нэг ингээл нэг тийм ардэн сэлэм ягаал нөмөрөө ячлах юм зүг хөл. Гэтэ дэндүү хөл болчтой юм байна. Mads Mikkelsen Euron Greyjoy гэдэг хайтаа. Mads Mikkelsen гэдэг Euron Greyjoy гэдэг тийм концепт артад үүдээ. Mads Mikkelsen юу байвал айгүй гоо бишээ. Би сая ботчлаа одох. За тэгээд би бол ингэж бодож байна. Mads Mikkelsen чи сая юуг харчих гэсэн шүү дээ. Euron Greyjoy. Аа. За хүмүүс нэг Google дээр үзээрэй. Mads Mikkelsen Euron Greyjoy гэдэг нэг юм бодож чинь иймэрхүү л харагддаг. Нэг тийм зөвүүн
фэн бол фэн артууд бол байна. Би юун дээр ингэж бодоод байна. Мадс Миккельсен Эймэнд Таргариен байвал ста галзуу харагдана гэж бодоод байна. Эймэнд Таргариен гэдэг энэ нөхөр болохоор яасан бэ гэхээр Dance of the Dragons байгаа шүү дээ. Таргариен иргэний дайм. Тэрэн донд нэг талд нь яг тууж явсан баг яахгүй. Тэгээ нилээн алдартай найт. Тэгээ Dark Sister гэдэг бишээ Dark Sister ч нөгөө юуных нь sorry тий. Dragon Rider та. Dragon Rider ихгүй юм Dragon. Тэгээ нэг нүд нь сохор амар зөвөн кул гар байсан. Мөнгөлөг үсэн мэстэй. Тэгээ энэ гарын дүр тоглол айгуу гоё юм болов гэж би бодоод байл та. Эмэнд Targaryen. Эмэнд Targaryen гэдэг хүмүүс Google-д үзэж зэрэг Эмэнд гэдэг. Тэгэхээр нэг нүд нь сохор амар зөвөн гар байгаа. Фэн зургууд ч байна. Хим мэдээг бол Чарли Ханам манам Эмэнд Targaryen болсон. Зураг бол байна. Энэ Эмэнд Targaryen гэсэн болохгүй л гэж хэлж байна. Тэгээд Эмэнд өөр гож үжих чи юу байна? Өөр та. Хинч байна гэдэг. 300 жилийн өмнөх креалч Эйгон болж байгаа юм. Эйгоны дүр хэм байх вэ? Эйгон. Юу ч Эйгон дээр нэг л буухгүй хаан тата. Яа, үгүй амар хэцүү юм нь юу вэ гэхээр Эйгон Таргариены дүрд юу хийхээр дүр бол амар мундагч үжичсэн ч юм уу те. Амар айконик болох гээд байгаа байхгүй юу? А те одоо үед чи интернет амар хөгжсөд амар хэцүү. Одоо энэ анхны Game of Thrones шоу хийчихэд nobody gave a shit. Багхгүй юу те? Джон Сноу одоо хэд таймт нэг хүүхд тоглоно те. Эмилия Кларк гэд хүүхд тоглоно хамаагүй байсан шүү дээ. Тэгээ фэнүүд нь яг тэр үед харж исэн байх. Гэхдээ нэг тийг гэж амар тийм том асуудал бол болохоор үгүй те. Байсан бол одоо эгонд нэг хүн тоглох нь бүү юм болохгүй те. Нөөдг сайн байх уугүй юу гэл те. Бөө асуудал. Тэгээ бас гайхалтай л дээ. Эгонд хим байвал гой юм бол цаа энэ бүр хит таймт нэг цагаа устэй болгоо устсан ч байна юм л өөрийг нь шууд тоглоулхаарч байна. Эгонд одоо энэ зураг одоо хамгийн алдартай зургуудах нэг те. Эгон Таргариены биш энэ ч рейг ар шүү дээ. Эгон рейг ар. Эгон тийм байл. Чарли ханам бас кул ар гэж. Чарли ханам яах вэ? Цаасан гэдэг ялцсан гэдэг юм вайкинг нөхөр цаг. Мэн хүний Чарли ханам хаан тоглол ямар дүр төрөлцөв. Амар тийм ухаалтлан. Тэний тийм амар кул найт байл. Яа бүтгүү аа. Тийм бүтгүү. Тэгээд нэг юм уудаг. Амар хөргөмс. Жохон уусан хөргөмс. Тэр ч нэг ямар хэдж найт гэдэг үлээ. Тийм найт те. Жом бүтгүү. Тийм байвал бас гоох те. Аа юу болохоор Эйгон Таргариен. Эйгон дэ фан кастинг айгүй хэцүү. Одоо ингээд харахаар ерөөсөө юу байхгүй байхгүй. ID айгүй муу байхгүй. Хүмүүс донд ерөөсөө ингээд яг тогтсон. Одоо чинь Mr. Fantastic тэр бол интернет ер нь бол John Krasinski гэж шийдсэн шүү дээ. Тэ Emily Blunt тэр хоёрыг болов те ингээд Sue Storm Mr. Fantastic хоёр болох ёстой гэж ер нь бол нэг өмнөөсөө шийдэдэг чинь шүү дээ. Chadwick Boseman бодоо болохоос өмнө Jim Unsu болов те Black Panther гэж шийдсэн шүү дээ. Тэ тэр шиг ингээд ерөөсөө яг юм хүн байх гол шин хүмүүс Tom Hardy-г юу болох гоё гэл те. Тэгээ нэг гүрт ч юм уу overin болохгүй гэдэг. Тэгээ өнгөд ерөөсөө Egon дээр ерөөсөө ингэж ямар ч idea байхгүй байхгүй. Надад ч гэсэн яг шудраг галаж бүр үнэхээр idea байхгүй байхгүй. Гахал. Jaehaerys Targaryen. Jaehaerys гэж айгуу сайн хаан байсан гэж байна да. Нэг нь ч тийм. Тэгвэл Jaehaerys the first. Jaehaerys Targaryen. Jaehaerys. Хинэ ч Jaehaerys гэдэг нэртэй байж магадгүй өчсөн жоо. Johnny. Тэ номон дээр чихнээс юм. Сайтыг бас зурвал дээр аяв. Тэгсэн чинь Эгон гэсэн. Тэр ямар тэнэ баг. Тэр ном зурвал дээр яагаад Эгон гэж өгсөн бэхээр Лиана өгсөн болж таарж байгаа байхгүй юу? Хүүдээ нэрэ. Нэрийг нь. Хэн биш. Регар өгөөгөө гэсэн. Регар хүү нэр хэлж өгөөгөө гэсэн болж байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр өмнө нь бас Эгон гэдэг хүүхдтэй байсан шүү дээ. Тэгээ тэр чинь нөгөө алдсан. Жохон беби байхад нь алдсан. Маунт нь алдсан. Ханлуус аваад алдсан. Тэгээд хим болохоор Лиана болохоор яг уу бодохдоо Регар тог хүүдээ Регон гэж өгөх байсан байх гэдэг утгаар тэ дээрэс нэг Эгон the Conqueror-ыг бодож
хөсөл хахлаж одоо төс өөр хин гэдэг нэр хөвдөж тэ мэдэхгүй шүү дээ. Тэгж л бодоод байгаа. Тэгсэн чим тэгэд хин яг юу бодож Джон Айрныг бодож өгсөн те. Нэд чин. Джон гэдэг нэр юу? Тийм Джон Айрныг бодож өгсөн шүү дээ. Аав шин шүү дээ Джон Айрн. Уус Джон Айрнтэй амир. Өссөн шүү Джон Айрн дэр өссөн шүү дээ. Тийм Джон Айрн. Джон Айрн гэж бас сайн нөхөр эсвэл. Джон Айрн айгүй тийм кул гарсан байх. Айгүй ухаантай. Уус шоу тэрний үгээр хэлдэг шүү дээ. Тийм. Джон Айрн гардсан шүү дээ. Техникли гардсан шүү дээ. Зогцныхан хайжуу Джеймс Версиер баг эмэрэд тий. House of the Dragons айгүй кул болох айгүй том бодчтэй. Тэгээ House of the Dragons дээрээс нь айгүй сонирхолтой одоо гоё гоё нийцэж явж байгаа юм нь юу вэ гэхээр юу юм бэ лээ? 10 эпизодтай юм бэ лээ. Яг Game of Thrones шигээ тий. Эхний си즌 нь 10 эпизодтай. Тэгэд 21 оноос наашгүй байх. 20 би бол тэгж үзээ яг Game of Thrones шиг явах байх. Хавар гардаг шүү дээ Game of Thrones шиг 4 сард тэгээд 100 дуустал гэх юм. Би бол яг тийм байх гэж бодоод байна. А тэгээ нөгөө нэг MMM-ийнхаа тэгээ нөгөө нэг шагналынхаа Windows-д яг таарад л. Тий. Тэгээ би бас season болгоно яг 10-аар явах гэж байна. Яг л Game of Thrones шиг. Хөгжмөөр Remind яваад явах л байх. Харин яг бол одоо House Targaryen-ийн нөгөө тийм байгаа шүү дээ хөгжмөд тэ. Тэднийг ашиглаж тарах гэдэг байхгүй. Тэ House of the Dragon юм чи. Тэр хамаа чи бааж байгаа Remind яваад өөрөө байлгаа тий. Өөрөө байлгаа эсвэл өөр хүн гэвэл юм байна. Чадна шүү. Гэхдээ HBO яах юм бол мэдээгүй. Яа баг Ludwig Göransson нь өөр айд бишээ sorry. Ramin Djawadi баг өөр ажиллах байна. Тийм. Баг л бодоод үзэхгүй Ramin Djawadi Westworld 3 дээр ажиллаж чинь Westworld 3 20 он гэрч штэ тийм. Тэнгүүч яг House of Dragons дээр ажиллах үед болж байгаа юм. Ингээд хугацааны хувьд бол ингээд бодоод үзэхгүй харанхуугаар амар гангстер бодоод үзэхэд бол болохоор захиад нэг юм ямар iconic intro хийчихвээ те. А тэр бас ана opening title ямар аа. Одоо эн чи амар юм сонирх бохгүй нэ iconic юм чи Game of Thrones-ийн opening үнэхээр iconic те. А тэгэнгүүт шин шоу нь ямар байх вэ гэдэг шин шоуны intro ямар байх вэ. Тийм. Тэгээ ялангуяа TV show-нууд чи intro-гоор алдартай те. Тэнгүүт intro нь ямар байх вэ? Ямар хөгжимтэй байх вэ? Ямар зурагтай байх вэ? Одоо Game of Thrones-оос төстэй байл байхгүй бах. Нилээ өөр байж ич. Яг бүр яг house terror Цагрын гэдэг дээрс юу бүр сөрсөн тийм яваа. Тий, тэгжээч чи ялгарх бах. Тэгэнгүүт юу айгуу сайн. Одоо Star Wars ашиглахгүй. Star Wars одоо үргэлжлэнгүүт үндсэн series дуусаа цаашаагаа одоо Ryan Johnson ч юм уу хинчүүдийн trilogy хийгээд явангууд opening яваа гэдэг амар юм шүү дээ. John Williams хөгжмийг ашиглахгүй л ахгүй. Ашиглахгүй тэр opening-ээр эхлэхгүй бах. Тэр шиг ер нь бол нэлээд өөр л бах. Сая юу айгуу гоё хэсэн шүү дээ. Mandalorian-ы opening те тасархай байсан. Тэр шиг энэ яг нэг тийм өөр гоё юник ялцсан тийм Bounty Hunter гэдэгт нь бүгд тохирцсан тийм юм. Гэтэ тэр opening баг Obi-Wan man бүгд энэ дэр нь явах. Тэгэл тийм ч. За тэр Star Wars жоо. Тийм энэ ч бол тийм гэж би бодоод таш та opening нэлээд тусдаа тэгэд Ramin Djawadi өөр ажиллах байх. Юнатас Ramin Djawadi favorite score байна. Яг Game of Thrones-ийн score удас яг айнуудаас нь. Ами туртай Rain of Castamere. Яа, үстэ. Би яаж ч хаос лайнстер болох. Яг нь дуу биш зүгээр нэг айн байдаг штэ. Тийм. Тийм. Яалч тийм. Яг дуу биш хэлбэр штэ, тийм. Дуунууд нь тэр National Entry-ийн дуусан дуун гоё. Гэтэ айн илүү. Тийм, айн илүү гоё. Тэр л яалч гоё. За, за, за. Хөөлөдэй баг ярина House of the Dragons ярив уу. Аа, нэг хайлтал дөрцөн баг та. Тэг өгөөсөө нэг мэдээл хомсгон байгаа л та тийм ялц. Тэ ямар ч байсан ер нь сонирхолтой гэж удаад ярив үү гэдэгт бас лаваа зэвэрчээ. Тэ. Соо мартсан байна. Гэтэ гоё. Game of Thrones бол ярих гоё. Том ертөнц би одоо удахгүй намаа өргөжлөж уншина. Нөгөө нэг юм хоёр ёо. Юун дээр нөө нэг Feast for Crows явж байгаа. Тэр бүр Брэйн Подрик хоёр ёо бүр гомдмор. Яваалахын, яваалахын, яваалахын. Брэйн яж хат баян өөрөө царимууд. Брэйн өөрөө царимуудаа бодно. Хүмүүс тааралцсан дүр болгон хэлнэ. Өмнө нь тэгэл тэр Подрик дандаа амандаа Sir Lady Sir гэж та хоорондоо хольж үглээл. Үс тэр хоёр нь явж байгаа. Гэтэ яг нөө таалтж байгаа дөрүүд дээр тэр үйл явдлынх нь дундуур болж байгаа диалог юмнаас айгүй их том одоо том ертөнцтэй холбоотой чухал гоё мэдээллүүд явж илээ л дээ. Гоё л байгаа л та. Гэтэ ядаргаа нөө баян ингээл дуусгүй яваад байгаа нэг ядраа. Сансаг хайгаа яваад байгаа хөөхгүй тэр. Тэр нь жоохон ядраа. Сансаа болохоор юунд баг очиж юунд очицсан ба. Вэлд очицсан ба.
Бриан Поттерк хоёр нэг юм яваалах яваалах энэ тийм би уншаагүй. Айгүй олон сар болчлоо. Тэгээ одоо нэгэнд House of the Dragons мэдээлэлтэй дээрэс нь одоо он гараад эхлэх нүгөө юм аа. Valar Morghulis нэвтрүүлэг хийх гэж байгаа юм чинь. Мэдээж энэ ертөнц рүү аялуу гүнзгий орнох. Тийм буцаад гүн нилэн орж судалж хийх бах гэж бодож байна. Ямар ч сан асуугаад бол мөнгө нэг л болсон байна. Тийм байна, тийм. Нэг хэсэг бол нэг өнөг сая X35 хийгээд яг нэг юу байсан уу нэг season 8 review хийжсэн үе мүйд болстаа. Оо ярьж өгдөг байсан. Одоо тэгсэж юу өрстэй хэл ам гацаад юу хэлээ. За хайж гараа энэ төр асуугаад өгдөг. Ийм болцсон байна. Тэгэд ба яг боддоор бас нэг ганц зэр мэдээлэл ярахад юу байгаа даа. Эн Fire and Blood ном чинь 300 жилийн Таргарын биш 150 жилийн Таргарын түүхийг өгүүлдэг. Тэгээ энэ ном нь өөрө 2 дугаар анги дараагийн шин бот байх боломжтой. Дээрэс нь нэг сонирхолтой юм нь одоо зарлж байгаа шүү дээ. Одоо зарлан нэг 21 оны хавар яг амжихуу гэдэг бас нэг сонио. Энэ чинь нэгэн том одоо зарлалтын бас нэг хөгжүүлэлт гэсэн юм. Яаж ч зарс тийм production гэсэн юм. Casting зарлагдаагүй те. Crew movie зарлагдаагүй, budget production юм ч зарлагдаагүй. Яг crew яг үндсэн одоо showrunner хүмүүстэй executive producer л тодорхой болохоос босдон тодорхой. Тэгэхээр энэ айгүй pilot episode хийх гэж баслуудах. Тийм. Айгүй бодох. Энд чинь гэхдээ pilot шууд 10 episode шууд бүрийн юм л дээ. Ганц pilot шууд тийм тийм. Тэр pilot reject хийсэн чинь болоод юм шүү дээ. Тэгвэл чи бас ингэж л хэлээлтэй Бенёф хин хоёр Вайсэрийн иргэс одоо Game of Thrones-ийн локейшнуд байгаа шүү дээ. Ирланд, Исланд, Шотланд, Хорват, Марокко, Малта, Испан гэсэн улсуудад зураг авалт авагдсан. Game of Thrones цуурлын, үндсэн цуурлын. Тэгэхээр энэ улсуудаас бол нэг хоёроор нь бол орж таарна. Нэг хоёроор нь бол зураг авалт авч таарна л гэсэн байна. Тэгэхээр локейшны хувьд тэгээд одоо цуврал дээрээ гарах локейшны хувьд ата Game of Thrones дээр гарсан локейшн гарах магадлал өндөр. А дээрэс нь яг хоо бизнес талаас болохтай техникэл талаас те. Дэгэнд хамтарч ажилласан газар дахиж хамтарч ажиллах гэх мэт гараа бас байгаах гэж бодож. Тэгээ энэ нэг fucking Winds of Winter гаргачихгүй мах та. Йоо Winds of Winter гарчвал айгүй гоё. Winds of Winter юу яриг Dream of Spring 2-ыг нэг мэдгүй одоо хэдэн оноос чи 25 оноос өмнө те. Яда ч нёгийг нь гаргачихвал те. Тэгчл гоолох гэдэг. Тэгээ олоос өөрөө бас яаж төсөх. Тэгээ өөрө төгсгэхийг нь бол хүмүүс харчмаар байдаг. 11 онд Wind of Winter гаргав бишээ. Dance with Dragons гаргасан. Тэгээ одоо хүртэл би бол ахгүй төгсгэлтэй бол байгаад баймаргүй байна. Яг одоо цувралын төгсгэлтэй юу? Тийм. Номны төгсгэлтэй л баймар шээ. Номны төгсгэлт ихтэй одоо хэр өөрчлөгдөж байгаа бол? Аадаг. Яг шоунаас болж Джордж Мартин өөрчлөж байгаа л байна цаа юм. Ямар ч тодорхой хэмжээнд бол өөрийнх нь вижн төлөөлсөн л байна. Харин өөрийнх нь юм өөрийнх нь вижн баг нэлэлцсэн гэж магадгүй те. Гэтэ гайгүй. Тэр нь бол Джордж Мартин л нэг ерөхийд төсөглөр л дууссан шүү дээ зурлал. Тэгсэн гэж ойлгоод байгаа шүү дээ. Ер нь тэмдэглэгээнүүд өгсөн гэж байгаа шүү дээ. Тэр нь иймэрхүү байгаа шүү гэсэн санаа юм. Тэр Бран Хам болоо Джон Уолны хойшоо, Уолос хойшоо маш их явж дууссан. Тэгээд Уолны ингэж явж байгаа нь амар гоё байх. Төгсгөлийн шийдэл нь болоо асуудал биш. Зүгээр тэр зам нь туусан зам те гаргасан шоу, гарсан эпизодууд болон үйлдэл одоо тэр өнгөрч байгаа хугацаа. Тэрнээс болоод яг ном нь яаж төгсөх нь асуудалтай л дээ. Өөр одоо яг яаж зохиолоо бичиж тэр хэмжээнд хүрэхгүй гэдэг нь асуудал. Тэгээ нэг бодлын яг фэнүүд нөлөөлдөг л дөө маань хүнд тий. Хар эпидэс одоо үндсэн цуурлаа дуусгачаад одоо ганц нь амлалтчихсан. Аа дуусгачаад юу амар басад номроос ормоор нөгөө нэг Duncan Egan story бас байгаа. Аа тэгээд юу бас байгаа. Fire and Blood. Тэгээ энэ номнууд руу бас орё гэж бодоод байна. Бас сонирхолтой байх бах гэж үчи. Тэгээ энэ Fire and Blood чинь 700 хуудас мууцтай бас л нилээн. Тийм том. Тэгээд дээрэс нь 150 жилийн түүх харуулж байгаа гэдэг чинь биш нилийн том. Би Hunger Games-ийн 600 хуудастай номод усаачаад байгаа. Зүгээр. Оол халаад гарсан зүгээр 700 хуудастай. Оо чангал хэсэг үлтэй. За за за. Ямар ч байсан Targaryen rule-ийн талаарх маш сонирхолтой шоу 21 оны хавар гарах нэ. Хав 21 оны хавар ч юм уу эсвэл 22 оны хавар ч юм уу те. Ямар ч сайн зарлагдсан юм чинь.
Тэгээд гарах нь та хэд маань юу гэж бодож байна? Ямар сэтгэлтэй байна? Би тэр сайн нэлээд замбраагүй ярьчих шиг боллоо. Sorry. Тэгээд сонсоход сонирхолтой гэж магадгүй байх. Сонсоход сонирхолтой байсан гэж найдаж байна. Өөртөө бол нэлээд замбраагүй санагдлаа. Тэгээд дээрээс нь бас агүй зэрсэн маань зөндөл хэллээ. Тэгээд appreciate хийх гэж найдаж байна. Ер нь бол тэгээд бидэд бол Game of Thrones юм болон одоо Song of Ice and Fire те энэ ертөнцийн контент мэдээллээс бол айлгуулах тасрахгүй байх гэж чинь ер нь болж болохгүй юм гоё ертөнц шүү дээ. Тий. Тий. Сайн яг хөө мэдээж цуврал дуусаад бас хэсэгтээ нэлээ хаягдлаа. Одоо бас буцаад гоё дөхий гоё ярилцгий бисэн ч судлах хэмжээндээ байгаа. Тэгээ риск манад нэг юм board game байгаа надаа Game of Thrones risk байгаа тэр мэрийгэ тоглоомор байна те бас. Тийм байгаа. За тэгээд юу яа Одохгүй Мандалорины одоо 3 дугаар ангийн спойлер каст орох байх шүү. Тэгээд ер нь бол ороод ер нь Мандалорин дээр юу яана? Эпизод болгон дээр спойлер каст бид нар хийгээд явна. Хасуудр болгон үзүүлэх их санаатай байна. Өдрийн цагаар. Тэгээд ихтэй тэрэн дээр комент чирээ. Мандалорин үзэх хүмүүс байвал одоохондоо хаяа баталгаатай болов. Энэ подкастыг ороход ихс баталгаатай болоогүй байх бох гэж бодож байна. Тэгээд өөр чинь юу гоёлаа? Тэгээд кино токог үзцгээгээр бас нэг сонирхолтой мэдээлэл хүрэхэд одоо энэ чинь Game of Thrones бүгд HBO багт олон ангитай багц төр байгаа шүү дээ. Look TV тийм. Тэгээд Look TV-дээ бид нар олоос нэлээ ойр хамтарж ажиллаж байгаа мэдж байгаа хүмүүс угаасаа кино ток үзэж байгаа тийм. Facebook постууд харж байгаа. Тэгээд тийм болохоор юм дээр гоё мэдээлэл хүрэхэд Look TV дээр HBO олон ангит багц за тэгээд Аз Монгол Холливуд багцуд бүгдээрээ нэг төгөр болсон. Хямдарсан байгаа юм байлээ шүү. Тэгээд 11 сарын 27-нд дуустал одоо яг нэг 10 хүртээ гүйтэ хоногийн хугацаа бол байна. Дөрөв төгөргөөр л бүтэн сар кино үзнэ гэсэн. Тийм боломжтой. Би Ааз Мазыг яагаад хэрэггүй. Ааз Монгол хоёр багц хэрэггүй зэрэг. Тэгтээ зүгээр байж л хэл. Дөрөв төгөрг. Тий, дөрөв төгөргөж удаа итгэжүүлж болох юм. Тэгэл яг хугацаагийн тусгаар автомат сонголтын болохгүй. Тийм. Тийм, нэр өөртөө болохгүй болохгүй юм байна шүү. Тэгээд HB Улаан гэд багцыг харж байгаа юм чи боолорс байгаа юм бэлээ. Юу, Barry хүртэл байгаа юм бэлээ шүү. Тэр Barry бүр masterpiece гэдэг лээ шүү. Хүмүүс ч юм бүр Яг хоёр сезон гарсан уулаа бүр үн бүр аймар гэдэг юм байлаа. Хүмүүс бүр шүтдэг юм байлаа. Бил хайжаар тав. Бил хайдэр тийм бүр шүтдэг юм байлаа. Өөрөө зохиосон өөрөө хийсэн шоу шүү дээ хийж байгаа шүү. Дээр гол дүрт нь. Билээ гэсэн юм дээрээс л хасан. Ит дээрээс. Ит дээрээс бил. Тэгээ яг нүн Tropic Thunder-ийн энэ камео дээр байдаг шүү дээ. Том Круз тэнхтдэг. Бүтэн Том Круз бүжиглээд байдаг шүү дээ. Тийм. Тэр гар тийм. Тэрний яг хажууд нь бил хайдэр хас. Тийм үү. Тийм. Тэгээд гой шоунууд бол байлаа. Дээрэс нь Холливуд багц ч амар юм биш. Би сүүд нөгөө нэг санал болгох киног постнод нэр орж байгаа шүү сонирхоор. 8 кино санал болгохоор бэлдсэн байгаа. Угаасаа спонсор пост. Тэгтээ сэтгэл юмнууд бол яг миний хаар. Яг би өөрөө киног сонгосон, өөрөө гой сэтгэлээ болцож байгаа. Тэгвэл зэрэг санал болгож байгаа. Тэгээд тэрийг сонгох гээд яг тэр листиг гаргах гээд 8 киног сонгох гээд ухсан чи би 3 цаг ухсан шин Холливуд багцыг бүр аа би нэр хутлаа ухсаж байгаа юм биш үү бүр аамар юм бэлээ хөөх тэгээд трийг дээр би лайв дээр хилжсэн шүү дуудлаа ухсан юм шин нэр ингэсэн тэгээд тийчээс гой ухаж үдсэж байгаа одоо нэг төгөр өрөө ячиж байгаа бижи идэвчүүлж байгаа бижи сайхан гой ухаж үдсэж байгаа үзээр зөндөө гой кино байд юм лээ шит кино онод ч зөндөө байлаа бас юу point та бол нэг кино үдсэж болох юм лээ тэ тэр яг юу байсан бэ чи трийг нэг тайлбарлаа Тэгээ өөртөө одоо view point гэж би асан ойлгохгүй л юм тийм. Тэгээ view point чинь нөгөө төлбөрөөс хуваар орж байгаа view point. Одоо тэр point-ороо нөгөө нэг innovation яг тэр view point-тай цэсэн дотор нь 38 кино байгаа юм билээ. За. Тэндээс тэнд нь 38-уулаа сайн кино байсан. Тиймээс тийм. Тэгээ ер нь яг view point-тэй нэг үлцэн үлдэл хөдөлгөлтэй юунд ашиглах мэдэхгүй бол тэр үүр зүйлээ аюул үлдэлээр кино үзчих болох юм билээ. End game хүртэл. Nice юу штэ. Юу ч юм. Усын төлбөр нөө инвижн энтер төлөхөр юу понт нэлээд сайн орж ирдэг байхгүй. Одоо жижиг шиг хэсэг үүсэв. Тий, тий, тий. Агүй сайн орж ирдэг байхгүй. Тэгээ тэрийг нөө хэрэглэх юм баг байдаг. Тий. Яг одоо ч их болж л байгаа л да. Гэтэ тэгж хэлж байна шүү дээ. Тэгээ 11 сар 22-наас өмнө. Аа, зүг. Юу понт тэгж. Окей. Тэгээ Look TV-ийн урамшуул 11 сар 27-нд дууслаа. Тэгээ Hollywood багцтар бол нэр өнөхөр гой кино зөндөө байсан. Шид кино онч байли, сургуу онч байли. Тий. Тэгээ тэнчэнэс гой үдцгээрээ би бол кино саналлогоо явьж байгаа. Кино Токийн Монголиа дээр орж байгаа, Facebook дээр, Russia Talks дээр орж байгаа, дээрэс нь Instagram дээр орж явьж байгаа. За тэгээд дэл нэг Instagram дээр ангуу дагар зураас. Ангуу дагар зураас 9 гэдэг дагцгаараа намайг Rusty Ryan 7 гэдэг байгаад дагцгаагаараа гой мэдээллүүд юмнууд бол байнга ороод явьж байгаа. Чинийх тэр юу ордог лээ? Муур. Муур. За муур ордог. Instagram байгаа шүү. Тэгээ муур үзэхээр болол энэ шиг гэдэг ангуу дугаар зурж ирсгээ дагараа. Тэгээд манай контент үйл ажиллагааны талбарт мэдээлэл зөвлөдгийг
Ростер байна. 7-оос дагаж шүүцэж мэдчих харах боломжтой шүү. За тэгээд Мандалорины юугаар уулзцай? Спойлер кастер. Уулзсан магадгүй зарим нэг жижиг мэдээлэлтэй иймэрхүү одоо подкаст хийх бах. 62 хизээ орох нь 12 сар баг болох гээд байна уу да энэ ч бас нилэн 62-ын тэгээд мэдээлэл нилэн сайн солигдсон. Нэг яг нь ерөнхийдөө юм ярьна гэсэн үг тийм. Яг 61-ээс хойш болсон хамгийн том мэдээллүүдийг л дадж ярьна гэсэн. Жижиг сэдвүүд нь айгүй хасагдна гэсэн үг шүү дээ. Тэгвэл тэр 62 гээд подкастны одоо скриптэн чашаа нэг мэдээллийн док одоо баг 789 гоц болсон. Тэгээ тэр бүгдийг тагсна гэсэн үг шүү дээ. Айгүй олон юм байна. Тийм би бас Sonic гэр боллоо шүү дээ. Sonic. Тэр мэрийг чи тэгээ мартлгүй л ярихгүй болоо тэр 62 хэцүү шүү. 62 тэгээр баг тийм амар урт болохгүй гэсэн баг энгийн подкаст шиг зүгээр баг явж байгаа. Тэ. Тийм баг олон сар айгүй алгасаг хүмүүс хэл цаг ярьсна. Тэгээ тийггүй бол нөгөө бүгдийг нь ярих гэдэг чи айгүй хэцүү болчих жоох. Гэтэ зарим нь хуурчихсан баг 4 5 6 7 8 зөвлөж. Тийм тийм бол дийлдэхгүй юм болно. За ямар ч үсэн 61 62 оноос уулна 11-ээс багтна гэжсэн чинь нөхцөл байдал бүрдэхгүй байна найзуудаа. Яг шударга хэлэхэд. Тэгээд яг хуу одоо энэ нэг юм 40-50 минутын цагийн юунуудаа бол спойлер каст гэх мэт юмнуудыг бол бас хийж болоод байна. Тэгээд битээр бүр House of the Dragons дээр бүр ярмаа санагцсаар гоо тэл захтнаад энэ нэг уулна хийсэн. Тэгээд яг хийгээд олсон ч нөгөөөр ч байдгүй бас жоохон таг болчлаа. Гэхдээ яг хуу сонирхолтой яриа өрнүүлсэн гэж найдаж. Тэгээд буруу зүрх ярьсан байвал нэг хараад зөхгүй хүн шиг зүгээр гой засаарай. Буруу алдсан баг магадлал өндөр байгаа сайн нэрнүүд тэгээд үйл явдлын дарааллууд тэр ер нь нэг Эстросын түүхтэй холбоотой тий. Тий. Бас магадлалтай шүү одоо бас угаа зэвэрсэн байна уулна угаалгайгүй мэддгийн ч аавс. Тийм байна. Тэгээд юу яа дараагийнхаа жинхэнэ дараагаа дууралцсан юм шүү дээ. Хэдэн жуда хэлчихвэ. За бай. Бай.